Техникийн үйлчилгээ завсрын байрны байр нь бол одоо галын аюулгүй байдлыг сэлбэг хэрэгслээр бол бүрэн хангагдаагүй байсан. Одоо энэ нь юу вэ гэхээр хүрз, галын хорын хугацаа дууссан байх ийм зөрчил илэрсэн. Мөн тээвэрлэлтийн талаарх мэдээлэл тухайн орон нутгийн авто тээврийн байгууллагад сар бүр үнэн зөв гаргаж өгдөггүй гэсэн зөрчил илэрсэн. Засвар үйлчилгээний барилга байгууламж нь одоо бохир усны систем нь эвдэрсэн, ажиллагаагүй болсон зөрчил илэрсэн. Мөн аюултай шингэн хоёг хог хаягдал, мөн тэдгээрийн сав баглаа бодол бусад аюултай хог хаягдлыг цуглуулах, хадгалах, тээвэрлэх, дахин боловсруулах зөвшөөрөл бүхий газартай гэрээ байгуулж хүлээлгэн өгдөггүй гэсэн зөрчил гарсан. Засварын одоо байранд бол тээврийн хэрэгслүүдийг байрлуулах байрлалыг бол одоо тоног тэмдэглээгүй, компрессор, өргүүр гэх мэт өндөр даралтад ажиллах тоног төхөөрөмж нь бол баталгаажуулагдаагүй. Энэ ажлын байран дээр хийгдэх технологийн картуудыг бол тухайн ажлын байр бүр дээр гаргаагүй. Техникийн комиссийн ажиллах журмыг бол батлуулаагүй. За, ачааны дагалдах бичиг баримтыг бол авч явдаггүй, хэрэглэдэггүй. За, ийм зөрчлүүд гарсан. Мөн одоо боллоон тээвэрлэдэг бага оврын тээврийн хэрэгслүүд нь бол боллоон тээврийн хэрэгслийн ачааны ирмэгтэй бол одоо шүргэлцэж зурагдсан бол ийм зөрчил гарсан. За, мөн тээврийн хэрэгслүүдийн аюултай ачааны таних тэмдгийн тэмдэглэгээ нь бол стандартын бус байсан. Хурдны хязгаарыг бас тээврийн хэрэгслийн зүүн ард талд нь байрлуулах ёстой байсан. Байрлуулаагүй ийм зөрчил дутагдлууд илэрлээ.